Үс ороогч та эхлээд child lock-ийн түгжээг нь онгойлгож өгнө. Түгжээг нь мулталж өгнө гэсэн үг. Энэ хой талд нь байгаа. За, тэгээд ажиллуулахдаа болохоор энэ товчлуурн дээр дарж, 2 секунд дарж төхөөрөмж асааж өгнө. Тэгэхээр энэ гэрэл асааж өгнө. За, энэ гэрлээр болохоор та энэ товчлуурн дээрээ дараад хэр одоо эндүү халаах вэ гэдгийг энэ гэрлээр тохируулаад өгч болно. А баруун зүүн үсээ ерөнхийдөө хоёр хувааж агаад эргэлтэн дотгошоо авах уу, гадагшаа авах уу гэдгийг энэ сумаар та тохируулаад өгч болно. За, тэгээд үснээсээ бага зэрэгний авч агаад энэ нарийн хэсэг рүү үсээ хийгээд, за, тэгээд энэ ажилуулах гэсэн товчлуурн дээр нэг дарчгаар төхөөрөмж нь өөрөө автоматар үсийг нь ороогоод, өөрөө сигнал өгөөд, ороогоод зогсоод, тэгээ сигнал өгнө. Тэгэхээр сигнал өгсөний дараа бол та нэг 10 секунд төхөөрөмжөө авалгүйгээр, үснээсээ авалгүйгээр байжгаад авч болно. Эхний ээлжинд та асаагаад, тэгээд нэг минут орчим эндүүгээ халааж өгнө гэсэн үг. Энэ саарлын энэ хэсэг бол эндүүнийх нь хэсэг байгаа. Буцаагаад унтрахдаа энэ товчлуур дээр 2 секунд дарахаар болно.